Төрийн ордонд Монголын эдийн засгийн чуулган бүсчилсэн хөгжил чуулган нээлттэй ирлээ. Монгол улсын ерхий сайд чуулганд оролцлоо. Энэ онд улсын хурлын сонгуульд анхудаа бүсчилсэн тойргоор болж засгийн газар 2024 оныг бүсчилсэн хөгжлийг дэмжих жил болгон зарласан. Формын үр дүнд үндэслэж засгийн газар бүс бүрийн эдийн засгийн тэргүүлэх чиглэлийг тодорхойлсон бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг шинжлэн боловсруулна. Ингэснээр эдийн засгийн тэргүүлэх чиглэлүүдэд тулгуурлаж хөрөнгө оруулалтыг төлөвлөж шин төвлөрлийн бүс эдийн засгийн олон тулгуур орон нутагт эдийн засаг тэлэх суурь бийулж нийт рүү чиглэсэн шилжилт хөдөлгөөн агарын бохирдол төвжирэл зэрэг бидний тулгумцсан асуудлууд шийдэгдэх болно. Үүний тулд бүс бүрийг онцлогт нь тааруулан хөгжүүлэх хэрэгтэй байгааг зохин дурдлаа. Энэ удаагийн эдийн засгийн форумын гол зэрлэгийг тодорхойлгвол бид жолог давны сэтгэлгээнээсээ салж энэ хан хэрмээ нурааж бид Монгол улсын үндсэн том хөгжлийн концепцийг олж харж бүсчилсэн хөгжлийн реформын шин сэтгэлгээг өнөөдөр уурга тархинда эхлүүлж зүр сэтгэлдээ хүлээж авах. Жишээлбэл Сэлэн Дархан Төв аймгийн бүс эрчимдсэн хөдөө аж ахуй газар тариаланг бид нэр дэлхийн түвшинд аваачч болох маш том давуу талтай. Яагаад бид нэр тийшээ хөрөнгө оруулалт хийж болохгүй гэж? Яагаад бид нар бүсийн тусгаасан орчныг бүрдүүлж болохгүй гэж? Жишээлбэл өнөөдөр энэ зүйлийг бас хараасаа гэж. Гэхдээ энэ бол мэдээж сэтэлжүүл. Баруун Мөс нутаг хамгийн өндөрлөг газарт хамгийн олон цагаар нар ээдэг, хамгийн их салхитай, хамгийн өндөрлөг ууланд донд оршдог манай Баруун Мөс. Яагаад Баруун Мөс сэргээх эрчим хүчийг экспортлогч байж болохгүй гэж? Яагаад бас Баруун Мөс нутаг өөрийгөө хангаж чадахгүй гэж? Яагаад баруун бүс нутаг эрчим хүчийг экспортлож болохгүй гэж нийт 473 мянган хүнтэй дотоодын нийт бүтээгдэхүүн өнөөдрийн байдлаар 3 ихний төрг хэрвээ эдийн засгийн тэргүүлэх чиглэлээр тодорхойлж чадвал өвлийн аялал жуулчлал болон сэргээх эрчим хүч эмийн ургамлын үйлдвэрлэл зэрэг төрөлцсөн үйлдвэрүүдийг хөгжүүлж чадвал эдийн засаг хамгийн багадаа 2 дахин дэлэх боломжтой. Өнөөдөр өнгөрсөн алдаа оноог хилэлцэж тогтолцооны реформыг хамтдаа эхлүүлж ирэх 30 жилийн үндэс суурийг тавьж байна. Бүсчилсэн хөгжлийн бодлогыг хэрэгжүүлснээр хөдөөгөөс хот руу биш хотоос хөдөөг зорьсон ихнүүд л эхлэн гэдэгт итгэлтэй байна гэж ерхий сайд онцолсон юм а. Чуулганы хугацаанд энэ оны 1-р сарын 18-30-ны хооронд бүс бүрд хилцүүлэг явуулсан. Эндээс нийт 500 орчим санал гарсан байна. Эдгээр саналыг бүсчилсэн хөтөлбөрийн үжил баримталтаан тусахаар төлөвлөжээ. Ер нь Монгол улсын эдийн засгийн өсөлт бол 2023 онд 6.8% байна. Энэ бол бүстэй болоод дэлхийг тарьцуулаад аваад үзвэл өндөр. Гэхдээ бидний хувьд ингээд нэг жил нь одоо их өндөр өсөлттэй гарчдаг, дараа жил нь унцдаг байгаа нь өөрөө энэ Монгол улсад тогтворгүй байдлуудыг бий болгоод байна гэж үзэж байгаа. Тэгэхээр засгийн газрын хувьд өгөөд одоо эдийн засгийн хөгжлийн яамны хувьд энэ эдийн засгийн өсөлтийг 10 жилийн турш 6-7 хувьтай байх тогтмол байж чадах юм бол Монгол улсад одоо хөгжил доктортой Монгол улсын хөгжил гэсэн одоо чанартай ард иргэдийн амжиргаа дэвшилсэн ийм байна гэж үзэж байгаа. Эдийн засгийн өсөлтөнд саад байдаг учраас хүмүүсийн одоо уур амьсгалч гэсэн нийгмийн уур амьсгалч гэсэн дараа бас үргэлжлэж гэдэг нь бол урд өмнөхтэй эдийн засгийн өсөлтөөс харагдчихсан гэдэг нь мөнгө доктортой байхын тулд бид нэр бүсчилсэн хөгжлийг асуудлыг л оруулж ирсэн байгаа. Аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх, дээр нь одоо уулархай салбарыг хөгжүүлэх гэдэг гурван одоо том одоо улсын төлөвлөгөөт ажил байгаа шүү дээ. Тэгэхээр энд бол хүн сэтгэл ажихын салбар бол энэ бүсчилсэн хөгжил дээр бол бараг дийлэнх хувь нь байж байна. Хүн сэтгэл ажихын салбар, гадаад байлгаа мал аж ахуй, хүнс үйлдвэрлэлээ хөгжүүлээ гэх тийм ээ. Тэгэхээр энэ өөрөө дунд хугацааны шин сэргэлтийн бодлогодч байгаа урт хугацааны алсын хараал тавилж байгаа. Өнөөдөр бүссэн хөгжилд нь ороод хөгжил баримтанд нь суугаад цаашаага бүрэн утгаараа хөгжих бүрэн боломж харагдаж байна. Баруун бүсэд говалтай ховд завхан Увс аймаг багтдаг. Эдийн засгийн хөгжлийн үзүүлэлтээрээ бүстэн тэргүүлж байгаа ховд аймгийг эдийн засаг бизнесийн төв болох боломжтой. Харин Увс аймагт мал аж ахуй газар тариалан дүлхөө хөгжүүлбэл ашигтай гэж засгийн газрын хэрэглэх газрын дарга онцоллоо. Баруун бүс дотроо аялал жуулчлалын төвнөөрөө завхан аймаг байх боломжтой тийм ээ. Байгаль, цаг уур, за байгалийн үзэсгэлэн байдлаараа бусад аймагаас харьцангуй илүү жуулчдын сонирхлыг татдаг гэдэг утга. За тэгвэл Говьболтой аймаг тэнчэнэ сэргээгдэх эрчим хүчнийх нь төв буюу ногоон эрчим хүчийг бий болгох, цэвэр эрчим хүчийг бий болгох төвнө болж хөгжих боломжтой. Жишээлбэл энэ дөрвөн аймаг дээр аваад үзэхэд
Говьтай аймагт өнөөдөр ангаахын шинж тохионы үндэсний сургуулийн салбар 1000 оюутантай сургууль байна. Түл төр баруун бүс төвийнхөө эрүүл мэндийн салбарын төв нь өөрөө ингэж болж хөгжих боломж юм а гэдэг агуулгаар нь бид илүү прагматик гарч одоо ажиллаж байна. За өнгөрсөн намар буюу 9 10 дугаар сард Монгол улсын ерөнхий сайд орон нутгаар тойрч ажиллаж байхдаа ард иргэдмэн санаж байгаа аймаг орон нутгийг хүсчилсэн хөгжлийн интеграцт орох боломжийг бий болгоё. Говьтай аймгийг Завхан аймагтай холбох авцамын төслийг эхлүүлье. Ховд усыг холбох авцамын төслийг эхлүүлье гэдэг шийдвэрүүдийг гаргасан Азийн хөгжлийн банк болон улсын төсвийн хөрөнгө оруулалт босад одоо гадны зээл тусламжаар эдгээр аймагуудыг минь интеграцт орох нөхцөл боломжийг нь бий болгож өгснөөр энэ бодлого хэрэгжих суурин тавьж байгаа гэж ингэж бидний зүгээс үзэж байгаа. Бүсчилсэн хөгжлийн сэдвээр олон нийтийн дунд хэлцүүлэг зохион байгуулж үр дүнг Монгол Улсын Засгийн газар бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын суурь болон боловсруулна. Монголын эдийн засгийн чуулган бүсчилсэн хөгжил чуулган төрийн ордонд 2 өдөр үргэлжилнэ.